энэ хуулийг дэмжиж байна. Энэ мацын хөтөлбөр эрхлэгчдийн нэтрийн даатгалын шимтгэлийг нөхөн төлөх энэ хуулийг бол дэмжижээ. Цаг үеийн олсон хууль орж ирлээ гэж ингэж харж байна. Одоо энэ хуулийг хэрэгжүүлэхэд хамгийн гол асуудал нь бол энэ хуваарийн хөтөлбөр эрхэлж байгаа иргэд замун малчин иргэдэд энэ хуулиа бас таниулах ажил хамгийн чухал байдаг. Ер нь түрүү жилүүдэрч гэсэн энэ хуулийг бас энэ малчтад бас таниулах чадваргүйгээс болоод энэ хуулийн хэмжээнд бас үнэ хангалтгүй төвшөнд бас явж байгаа. Тийм учраас энийг таниулах ажлыг одоо нийгмийн даатгал за бусад байгууллагууд бол энийг бол одоо нэлээд сайн төвшөнд хийх юм бол энэ одоо тэтгэвэр энэ нийгмийн даатгалын шимтгэлээ нөхөн төлөх одоо ийм малчин иргэд одоо нэгдүгээр зэрэг гарна. За асуух зүйл бол энэ гадаад талж байгаа иргэдийн асуудлыг энэ хуулийн хүрээнд оруулж одоо бас болох уу? Гадаад талж байгаа иргэд маань энэ хуулийн хүрээнд энэ нөхөн төлөөд явах юм болцоо боломж байгаа юу гэдгийг бас асууя. За хоёр дахь асуудал нь юу гэхээр малчт маань нийгмийн даатгалын шимтгэлийг төлөхөд ирэхэд нөхөн амын оролцоолтороо төлсөн байх ёстой гэсэн ийм шаардлага бас тавьж эхлэх юм ээ. Хуурийн хөдөлмөр эхэлж байгаа хүмүүс гэсэн очиг татвар төлсөн үү гэдэг ийм асуудал тавих нь энэ бол нэлээд хүндрэлтэй асуудал. Тийм учраас энэ нөхөн амын оролцоолтороо бас заавал төлжээж нийгмийн даатгалын шимтгэлийг нөхөн төлдөг энэ зарчмыг одоо бас өөрчилж болохгүй юу? Нийгмийн даатгалын шимтгэлийг л одоо төлөөд явуул яасан юм бэ? Давхар одоо заавал хүн амын оролцоолтороо төлөх ёстой гэдэг байдлаар ингэж хандах юм бол за иргэд маань бас төлж чадахгүй иргэд бас зөндөө бий. За гурав дахь асуудал бол яг харахгүй энэ төрийн инкам болон гишүүн бас хүндэжсэн. Малчтын асуудал бол энэ хөдөлмөрийн үсний 10% төлөхөд бас хүндрэлтэй байгаа юм аа. Тийм учраас энэ нөхөн төлөх нийгмийн даатгалын шимтгэлийг бас багасгах бас болохгүй юу? Энэ асуудал дээр бас нэг хариулт өгөөч ээ гэж ийм гурван асуудлыг асууя. За гурван асуулт суула. Тэмүүлэн гүшүү асуулт байна. Хууль санаачлагч ганц зөргийн тэмүүлэн гүшүү. За, цагийн төвшин гүшүүний асуултанд хариулъя. Тэгэхээр бас энэ хууль маань бол ерөнхийдөө өнгөрсөн энэ жил гараа хугацаанд хэрэгжиж чадаагүй үндсэн гурван шалтгааны нэгийг бол таас одоо өөрөө дурдлаа. Үнэхээр нэгдүгээр асуудал нь бол яг цар тахлын нөлөөл байсан. За, хоёрдугаар асуудал бол хууль хэрэгжих гол үндсэн боломж болцоо бүрдээгүй шалтгаан маань бол бас энэ цар тахлтай холбогддог. Иргэдэд энэ хуулийн одоо үзэл санааг нь ойлгон таниулах сурчлах ажлыг бол манай төр захиргааны байгууллагуудаас бас сул хийсэн. За, гурав дахь энэ асуудал маань одоо энэ нөхөн төлбөрийн хэмжээ төлбөртэй холбоотой дарамтын асуудлууд бол байгаа даа. Тэгэхээр яг ерөнхийдөө саяын тэр нөхөн төлбөр төлөх тэр хувь хэмжээг багасгах гэдэг юм уу 10% бууруулах гэдэг юм уу энэ асуудал маань бол ерөнхийдөө бол бид бас төр засгийн төвшөнд яг энэ нийгмийн даатгалын санхийн шинжилгээний хүрээд бол бас том бодлогоор нь бол авч эргэж харах бол ёстой. Өнөөдөр бид нар 10% зөвхөн ингээд аваад явхад өнөөдөр нийгмийн даатгалын сан дээр бол бас хүндхэн ачаалал бол үрж байгаа. А хэрвээ бид нар хувь хэмжээг бууруулах тухайн жилийнхэн одоо хөдөлмөр үсний доод хэмжээгээр тооцоох гэдэг өшөө бүр ингээд ачаалал өгөөд ирэх юм бол цаашдаа нийгмийн даатгалын сан маань бол нэг дааж авчих боломж олцох бол бүртгэхгүй болчихж байгаа. Тэгэхээр энийг бас тодорхой нийгмийн даатгалын байгууллагуудаа бид нар ярьж байгаа. Засгийн газараас ойрын хугацаанд ерөнхийдөө нийгмийн даатгалын сангийнхаа шинжилгээний асуудыг бол судалж оруулж ирье. Цогц байдлаар бол нийгмийн даатгалын бодлого дээр одоо том хэмжээний одоо шинжилгээг бол хийж эргээд бол энэ дээр ачаал бууруулах асуудыг бол судалж үзье гэдэг нь саналыг бол ярьж байгаа. За, засгийн газараас мөн энэ ойрын хугацаанд ч гэсэн энэ асуудал дээр тодорхой саналыг бол оруулж ирнэ гэж бол бас харж байгаа. За, гадаадад ажиллаж хөдөлмөрлж байгаа иргэд энд өнөөдрийн хуулиар бол хамрагдах боломж олцох бол байхгүй. Өнөөдөр бид бүхэн энэ юу хамрагдж ирэх гэхээр ерөнхийдөө хуулийнхаа үзэл шаардлага, үзэл баримтлагын хүрээнд малчит дээр тавьж байгаа үндсэн одоо гол шалгуур шаардлага маань бол хэн хамрагдах вэ гэхээр ерөнхийдөө бол одоо малчит дээр зөвхөн тэр А дансны лавлгаа, за тухайн тэр оршин суугаа одоо засаг даргын тухайн тэр тодорхойлтыг бол гаргаж өг. За, хэрв одоо хуваарь хөдөлмөр эрхлэгч, бизнес эрхлэгч байвал хүн амын одоо орлогын албан татврыг төлж ийсэн гэдэг юм уу тухайн тэр баримт татврын байгууллагаас бол тодорхойлсон баримтыг авах асуудал үүсэж байгаа. Тэгэхээр энэ бол нэг талдаа одоо юу гэдгийг төр засгаас бид нар нийгмийн даатгалын байгууллагаас тухайн тэр иргэн ажил хөдөлмөр эрхэлж ийсэн гэдгийг бол баталгаажуулах ийм л хоёр арга зам байгаа. Энэ хоёр одоо баримтыг бүрдүүлж байж л одоо бид нар тухайн тэр хөдөлмөрийг баталгаажуулах эргээд бол тэтгэврээ тогтоолох нийгмийн даатгалын сандаа хамрагдах боломж олцох бол бүрдүүлэх энэ бодлого одоо хэрэгжнэ гэж бол бас харж байна.